За, сайн уу манайхан, би өнөөдөр найзтайгаа нэрлэнэ гэж байгаа. Ингээд манай найз одоо ингээд манай ингээ ундран багын найз маань байгаа. Одоо ингээд ML-ийг нэрлэх гэж байна. За, ингээд за. За, одоо орж ирээрэй үе. Орж ирээрэй. Би энэ чи лобби үүсгээд лоббиг үүсгээ юм хум аваад ижээ. Нээрээ та хэдэд нэг юм дурдуулж хэлэхэд надтай нэгэлж болно шүү ингээд YouTube-ийн коммент бичээд байгаа юм. За, андаа хурдлаарай гэл зогоод байгаа. Тех болтол чи би юм хум одоо аваад ижээ. Би нээрээ Legend skin дээр дарж байгаа шүү. За, биш калат биш ээ. Brawl дээр лобби үүсгээд. За, андаа invite аваарай. За, эхэллээ. Матч эхэлсэн. Үү, энд амар дажгүй баатар гараад ирлээ. Амар дажгүй баатар ирлээ. За, level up бол арай илүү дээр хаа. Enemy хүнийхээ юунуудыг хамгаалаад. Яагаад тэр level авч байгаа вэ гэвэл enemy чи Амоны чиг тийм амар стандаж шууд one shot-лдог хүмүүсүүдийг damage-үүдийг шууд байхгүй болгочихдог тийм гоё юм байгаа. За, матч эхэллээ. Эхлээд item аа гутлаа авдаг байгаа Brawl дээр. Тэгээд шууд урагшаа хоёрдож аваад хоёр дахь нь яаж байгаа гэхээр хурдан явж байгаа. За, эхний kill-ийг би авч байгаа юм байна. Шууд эхний kill-ийг угаасаа би авдаг. Нэг надтай цуг тоглохыг хүсдэг. Тэгж найзууд болж ML-ийн найз болж тоглохыг бол чат биш юм. Юу коммент дээр ID-гаа бичээрэй. Би найзуудтай уулзъя. Тэгээд аваад нэгэлж болно шүү. Би маргааш орой 8 юм уу 7-оос би stream-тэй байгаа шүү. Манайхаан stream орж ирж үзээрэй. За, хоёр дахь kill-ийг би авлаа. Андаа амтагдахгүй шүү. Гэхгүй. За, го хабыг авангуут го shield гэдэг болохоор энийг авчээ. Тэгээд Амон болохоор жоохон safe үзэхгүй бол наа чи Magic-аар зоддог болохоор жоохон safe үзье. За, дайгаад зогчвол яадаг вэ гэсэн. Яа, энэ унагаалаа. За, энэ удаа унаж байгаа юм байна. Гэхдээ үхэж item up ягаа илүү дээр байдаг. За, төрсөн одоо очоод энэ kill-ийг би за төрсөн. Энэ kill-ийг би авах нь уу? Манай найз маань авах нь уу? Яах нь харцгаая. Тэгэхээр minion-ыг зөвхөн бол minion 5 унагах гаднаа. Чи энэ үсэнд байхгүй байна. Тэгвэл тэр үсэнд байгаа юм болоо. Очиж харна. Оо, энэ үсэнд байсан байна. Буцаад. Утсан дээр. Ой ой. Яа, би энэ kill ийг авч чадах нь уу? Май хоёулаа нэг нэг гараад тий. Нэг та нэг юм мэдэхэд миний Facebook дээр follow байгаа, би Facebook дээр 30 хоногийн challenge өөртөө тавьсан байгаа. Тэгээд бичлэг орно шүү. Орж ирж үзээрэй. За, төрсөн очоод манай маама чи шууд damage үүд авч байгаа юм байна уснаас. Аа, Petrify fight болчлаа. За, гэтэл ямар ч damage гараад ирсэн шүү. Цусаа аваа. Аа яа, би үхчлээ. За, яг вэ, буцаж хүч байгаа далнаа. За, би төрөөд аваад байна. Очоод аваарай. Дараад хөшөглөөрэй. Ээ, нэг kill. Энэ kill ийг би авч байгаа юм байна. За, одоо minion ууд аваад minion оо push лүүлчихвэл дээр дээ. За, minion оо push лүүлчихье. Тэгээ нэг юм хэлэхэд миний энэ edit жоохон муудуу намайг уучлаарай, би хэн юу болохоор. За, тэгээд tower дотор нь minion цэвэрлжүүл яадаг бол за tower дотор найзгаа авчлаа. Дандаа аймар easy шүү гэхгүй юу. За, энэ шийдэгдэг crab авчи. Цус нөхөө цусаа аваад minion уудаа бүлчүүл яадаг бол за push лүүлчих push лүүлчих. Та тэгээд миний човгийн item болно шүү. Ай, flicker тэй combo алдчихлаа. За, яах вэ? Гэхдээ л олон даа чамайг. Өө, үхлээ би. Өө, энэ удаа үхчлээ. За, гэхдээ яах вэ? Дараа нь хөөж байгаа далнаа. За, авсан юм байна. Тэгэхээр яалт ч давуу талдаа. За, гэхдээ одоо би item авсан чинь одоо би ална шүү дээ одоо. Энэ хамгийн гол нь эхнийхтэйгээ Skype үсэг авчээ. За, сая харин жоохон гатаа сая энэ хооронд би төрөө сая найзгаа авчлаа. За, одоо minion уудаа push лүүлчихье. Чоогоор тоглоход тийм ч хэцүү аймар ямар амар хэцүү хэцүү л гэдэг. Аа. Та харсан биз, сая миний item найзыгаа маш шууд шүү дээ. За, одоо энэ item авнаа. За, яг энэ удаа хөшөөгөө minion ы авахаа больё. Энэ удаа хөшөөгөөд за шийдвэр crab нөгөө талын ч ай бид ингээд ямар нэгэн skill цусныхын доогоор нэг удаан дүүрээд энэ нь нэг аймар damage болж Аа, найзыгаа таван гэж байгаад унаад өдөө. Хоёр дахь нуугдаагүй байсан бол алхах. За, гэхдээ яг. Үгүй чи яагаад миньонуудаа бүшлүүлнэ вэ? Гэхдээ яг би миний хэлсэн. За одоо маш бахнаа цуглаад авчлаа. Найзтайгаа нэг яа, би энэ удаа үхчихлээ. Fight байна. За гэхдээ стандарт fight зогцлоо. Аа, fight үхчихлээ. Аа, одоо миний бүшлүүлчих байхаа энэ одоо. За, гутлаа дагаад энийг контрыг авчия. Контрыг авбал яриад даваад байх. Subscribe хийгээрэй. За одоо no damage боллоо штэ. Одоо ингэж намайг авчих. Easy анда. Я, гэхдээ чи бас намайг алаад идсэн шүү. Яа, чи full item болсон юм уу? Оо, манай найз намайг no defense item, tank item авахгүй гинэ. Энэ attack-аас food авчи. Тэгээ фүүзэнгээ одоо ална. Бэлтээ дарангуут фүүзэнгээ дагаал. Тэгэл амьд үлдэн штэ. Ээ, анда чи энэ манай миньонд үхлээ штэ. Ээ. Ата бүү одоо чи flicker combo. Аа, эвлэлээд байгаа юмгүй. Ээ, анда damage орсонгүй штэ. Нэг та хэд мэдэхгүй хуучны чов ингээд доотлоо улаан. Тэднийхээ доогоо улаанаар ингээд аймар damage өгдөг.